Ингээд миний хоёрын ямар дуу дуулай гэж бодож байна. Сайн. За, хэний юм блэ? Эрдэнэ ямар? Одоо бүрэн мэддэг дуу л одоо алтан судрал байна да. Миний бодлоор бол эхний ээлжинд бид нэр хайгуулын лицензтэй мөртлөө ашиглалт олборлолт хийгээд байгаа. Энэ уурхаануудын үйл ажиллагааг зогсоох хэрэгтэй. Та хоёрын хэрвэл надад ямар хамаатай? Алтын аваад авдрын холоо шидчихсэн. Чи чамд одоо алт ямар хэрэгтэй? Ид яйдгүй. Оо яа оо. Миний хүү хаана вэ? Видео хийчихээ болохгүй. Тэгээ сайн сон. Чамд ямар ч буруу байхгүй. Бид яад энэ дуу тусгалаа. Энэ дуу багт аав таганд бол дүүсэн. Энэ дуугаар аав нь хажууд нь уурсаар гацдаг.